Сайн байцгаана уу сонсогчдоо Airbus podcast-ийн 3 дахь дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Энэ удаагийн дугаарыг сэтгэл судлалын төгсөх курсын оюутан Сансармаа миний биеийг хөтлөн явуулах нэ. За сайн байна уу Эрдэнэт чи өдрийн мэнд хүргэе. За танд болон сонсогчдоо энэ өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. Бид энэ удаа жирэмсэн эмэгтэйчүүд болон жирэмслэхээр төлөвлөж байгаа ээжүүдэд зориулаад жирэмсний хордлогын үеийн сэтгэл зүй, сэтгэл засал эмчилгээний талаар сэдвээр ярилцах болно. Тэгэхээр юуны түрүүнд жирэмсний хордлого гэж юу вэ? За жирэмсний хордлого гэдэг нь жирэмслэлтийн улмаас бие махбодд явагдаж байгаа бодисын солилцооны бүтээгдэхүүнүүдийн нөлөөгөөр тухайн эмэгтэй биед гарч байгаа эмгэг өөрчлөлтүүдийг хэлнэ. Тэгэхээр жирэмсний эрт үеийн хордлого нь ямар шинжээр илэрдэг вэ? За юуны түрүүнд жирэмсний эрт үеийн хордлогоор дотор мухаарах, агууд сүрэх, бөөлжих, за шүлс ялгарах гэх мэтлэн шинжүүдээр илэрдэг. Энэ бол эхний 3 сарын хугацаанд явагддаг. Тийм өөрчлөлт байгаа. За. Жирэмсний хордлогыг хэрхэн даван туулах вэ? Жирэмсний хордлогоос гарах арга зам гэж юу н байдаг уу? Тэгэхээр хордлого маань өөрөө хүнд, дунд, хөнгөн гэсэн 3 хэлбэртэй буюу үе шаттай байгаа. Ихэнх тохиолдолд бол хөнгөн үе шатаараа хөнгөн хэлбэрээр явагдаад өнгөрдөг. Тийм болохоор ерөнхийдөө тухайн эмэгтэй маань өөрөө сэтгэл зүйн хувьд тайван байж, хоолны дэглэм барьж, баг багаар олон удаа идэх маягаар урьдчилан сэргийж болно. Нийт жирэмсэн эмэгтэйчүүдийн 2% нь л эмнэлгийн тусламж шаардлагатай гэж үздэг. За, стресс бухимдал нь хордлого өгөхөд нөлөөлдөг. Одоо жишээлбэл хүрээлэн буй орчин, гэр бүлийн уур амьсгал гэх мэт зүйлсээс хамаарат. Тэглгүй яах вэ? Орчин үед ерөнхийдөө энэ психосоматик анагаах ухааны хүрээнд жирэмсэн эмэгтэйчүүдийн сэтгэл зүй, түүний хордлого өгөх үгүйтэй хэрхэн холбоотой судалсан судалгаанууд хийгдэж байгаад харамсалтай нь бол харьцангуй ховор. Манайд ч гэсэн энэ бол зайлшгүй хийгдэх судалгаануудын нэг гэж би бол боддог. Тэгэхээр ерөнхийн ингээд дүр зургийг аваад үзэхэд сэтгэл зүйн хувьд ямар нэгэн байдлаар стресстэй эсвэл хувийн төлөвшлийн хувьд өөрөө сэтгэл хөдлөмтгий, эмзэг эсвэл ямар нэгэн шалтгааны улмаас их ядарсан байх юм бол тэр эмэгтэй хордлогонд өртөх нь бол илүү өндөр магадaltaй гэсэн судалгаа гэж байдаг. За тэгвэл шинэхэн ээжүүдэд маань жирэмсний хордлого гэдэг зүйл ингээд маш хүн дээр тусч байгаа. За тэгвэл хордлогын үед сэтгэл зүйгээ хэрхэн тогтвортой барьж сурах вэ? За энэ бол өөрөө үнэхээр тулгамдж байгаа асуудал. Яг л орчин үед нийгмийн стресс, за саяхныг хүртэл энэ агаарын бохирдлын асуудал бол маш чухал байсан. Энэ эрт үеийн хордлого нь бол цаашлах юм бол хожим үеийн хордлого, амьгүй уураг ч гэдэг юм уу, хүндрэлтэй төрөлт ч гэдэг юм уу, их олон хортой үр дагавруудын эхлэл байдаг учраас энэ эрт үеийн хордлогод бол ерөнхийдөө бас анхаарах хэрэгтэй. Ялангуяа эхчүүд маань, жирэмсэн бүсгүйчүүд маань өөрсдөө илүү их анхаарч, өөрийгөө аль болох тайван байлгаж, өөрийнхөө сэтгэл зүйн хэв маягийг таньж, үнэхээр би сэтгэл хөдлөлттэй шүү, сэтгэл санаагаа удирдах чаддаггүй шүү, амархан хямрах эрсдэлтэй шүү гэж мэдчих юм бол өөрийгөө удирдах тийм сэтгэл зүйн дасгалуудыг эртнээс сурах нь бол тэднэрт хэрэгтэй байдаг. Нөгөө талаар сэтгэл зүйн дасгалуудыг сурснаар тэдний төрөлт ч гэсэн хэвэн явагдаж, төрсний дараах үе шат бас харьцангуй хөнгөн явагдах тийм боломж байж байдаг. Тэгэхээр жирэмсэн эмэгтэй сэтгэл зүйн байдал урагчууд нөлөөлөх үү? Тэглгүй яах вэ? Орчин үед бүр ургийн сэтгэл судлал гэдэг сэтгэл судлалын салбар гараад ирсэн байна. Тэр нь бол жирэмсэн эхийн сэтгэл зүй урагт хэрхэн нөлөөлж байна, эерэг буюу сөрөг байдлаар тэрийг судалдаг. Тэгээд ч нөгөө монголчууд маань эрт дээр үеэс жирэмсэн бүсгүйчүүдийг бол аль болох тайван байлгах, жирэмсэн бүсгүйчүүдийн эрүүл ахуйн дэглэмийг мөрдөхөд тодорхой арга хэмжээнүүд авдаг байсан байгаа. Тэгэхээр орчин үед ч гэсэн шинжилгээ хөгжсөнтэй холбоотой, энэ анагаах ухаан хөгжсөнтэй холбоотойгоор жирэмсэн эхчүүдийн сэтгэл зүйг ямар байлгах юм бол тэр ирээдүйн хүүхэд маань сэтгэл зүйн ямар төлөвшөлтөй төрөх вэ гэдгийг бол тийм судалсан судалгаанууд бол бас хийгдсэн байдаг. Тэгэхээр их маань өөрөө сэтгэл зүйн хувьд маш тайван. За таны түрүүнчлээсэн нөгөө орчин нь тайван, нөхөр нь халамжтай,
аав ээж нар нь бас халамжтай байх юм бол нэг үгээр хэлэх юм бол өв тэгш төлөвшөлтэй гэр бүлд жирэмсэж төрөх гэж байгаа бол тэр эмэгтэй одоо эрт үеийн хордлого тусах улмаар дараагийн хүндрэлүүдээс урьдчилан сэргийлэх бол боломжтой. Харин одоо гэр бүлийн хувьд бол зөрчилт эсвэл өөр ямар нэгэн зүйл стрессцэн санаа зовсон байх юм бол нөгөө талаар эмэгтэй маань өөрөө сэтгэл зүйн хувьд хямрамтгай, айцтай, түгшилттэй байх юм бол ер нь урагт тэр маань сөргөөр нөлөөлдөг. Хүүхэд төрсний дараа ч гэсэн бас шүн уйламтгай, тэ хоолндоо мууж гэдэг юм уу. Нөгөө талаар хүүхдийн психоос хамгаалж хангах гэсэн салбар бол бас байгаа. Наад зах нь хүүхэд маань диатест ч гэдэг юм уу, хоолны шингэц мууж гэдэг юм уу. Бие махбодын өөр өвчнүүд дагалдах магадлалын сэтгэл аягүй өндөр байж байдаг. Тийм болохоор энэ жирэмсэн үеийн эхчүүдийн сэтгэл зүйг аль болох тайван байлгах тал дээр ар гэрийнх нь за нөгөө эмэгтэй маань ч гэсэн өөрөө онцгой анхаарах шаардлагатай. За тэгвэл энэ хордлогын үеийн сэтгэл зүйн байдал нь хэр удаан үргэлжлэдэг вэ? Энэ нь одоо эмэгтэйчүүд болгонд өөр байх уу? Тэ, эмэгтэйчүүд болгонд өөр. Нөгөө сая миний хэлсэнчлэн харьцангуй тогтвортой 50 эмэгтэйчүүд бол тодорхой хувь нь бол хордлогогүйгээр ч гэсэн жирэмслээд төрчих тохиолдлууд бол байдаг. Гэхдээ мэдээж дийлэнх нь бол ямар нэгэн байдлаар эрт үеийн хордлогод бол өртдөг. Өдөрт магадгүй зөөр нэг 3-5 удаа өгөөд сүрэх бөөлжих гэдэг юм уу. Тэгэх юм бол нэг хөнгөн 5-аас 10 бол дунд 10-аас дээш гэх юм бол хүнд гэж бол үздэг. Тэгэхээр энэ эмэгтэй маань өөрөө сэтгэл зүйн хувьд мэдээж одоо бие махбодын хувьд тавгуутж байгаа юм чин их ядрамтгай, суйлдамтгай тэгээд дүүний хажуугаар ядарч байгаа юм чин сэтгэл санааны хувьд бол тогтворгүй, амархан одоо хямардаг, ууралдаг, гомддог, ер нь бол маш эмзэг болцсон байдаг. Тийм болохоор ар гэрийнх нь ялангуяа нөхөр нь түүнийг анзаарч за ханыгаа уучлж аль болох сайн халамжилж, хайрлаж, амрааж, хооллолтон дээр нь сэтгцийн эрүүл ахуй дээр нь анхаарах шаардлага бол гарцаагүй байдаг. Тэгэхээр үнэхээр тийм халамжтай гэр бүл байх юм бол хичнээн тийм сэтгэл санааны өөрчлөлт гарсан ч гэсэн харьцангуй хөнгөн гардаг. Цаашлах юм бол одоо хожим үеийн хордлого ч гэдэг юм эсвэл төрсний дараах сэтгэл зүйн өөрчлөлт, сэтгцийн ямар нэгэн өвчин эмгэг тусах магадлал бол өөр бага байдаг. Тийм биш бол нөгөө эмэгтэй маань өөрөө маш стресстэй байх юм бол түрүүний хэлсэн зүгээр хүүхдэд гарах тэр эмгэг өөрчлөлтүүдээс гадна тэр эмэгтэй маань өөрөө зан төрхийн өөрчлөлтөнд орох магадaltaй, төрсний дараах гутралд автах магадaltaй, дүүнээс гадна өөр сэтгцийн янз бүрийн өвчин эмэгтэй болох эрсдэлтэй байж байгаа. Зүгээр үргэлжлэх хугацааны хувьд бол яг хоо ихэнх тохиолдолд нөгөө жирэмсний ихэнх үе буюу 3 сар маань өнгөрсний дараа аяанда хордлого нь гайгүй болохоор сэтгэл санаа нь тогтворжоод эхэлдэг. Ер нь ингээд эмэгтэйчүүдтэй уулзж байхад зарим нь нэр нэг мэдсэн чинь зүгээр болсон байлаа шүү дээ гэж ярих тохиолдол бол нэлээд их байдаг. Тэгэхээр таны түрүүний хэлсэнчлэн хордлого өгөхгүйгээр жирэмсний үештийг давах боломжтой гэсэн байгаа шүү дээ. Тий. Үнэхээр яг өөрийгөө бэлдээд за бүр орчин үеийн хүмүүс залуучууд маань жирэмслэлтэй төлөвлөдөг болчихсон тийм үү. Тэгэхээр бие махбодын хувьд төлөвлөхөөс гадна сэтгэл санааны хувьд төлөвлөж өөрийгөө удирдах чадварыг эзэмших нь гарцаагүй. Тэгэхээр энэ маань эмэгтэй маань ганцаараа биш. Нөхөртэйгээ хамт энэ бол заавал хамт хийгдэх. Магадгүй өөр хүүхдүүд байх юм бол тэр хүүхдүүдтэйгээ хамтарч одоо эхийнхээ сэтгэл зүйн байдлыг дасгалжуулах шаардлагатай гэж ойлгож болно. За, саяхан юм мэдээлэл яваад тэсэлтэй Facebook дээр их хордлого өгвөл IQ өндөртэй хүүхэд төрдгөө гэж нэг эмэгтэйчүүдийн юмч бол өөрийнхөө аль бие усны Facebook хуудсан дээр бичсэн байсан. Энэ ойлголт юу нүн үү? За, яг үнийг хэлэхэд бол би бол мэдэхгүй байна. Зүгээр хордлого өгнө гэдэг бол тэр эмэгтэй маань өөр тааламжгүй мэдрэмжтэй, дискомфортын байдалд байгаа, стресстэй байх учраас ураг бол өөрөө стресстэй байх эрсдэл бол магадлал өндөр байгаа шүү дээ. Яг бол ураг бол эхийн сэтгэл зүйн байдлыг шууд дагж яадаг. Яг бол цусаар нь дамжаад тэр стрессийн дааврууд урагт шууд очиж яадаг. За тэгэхээр магадгүй нөгөө тайван бус сэтгэл хөдлөлттэй ч гэдэг юм одоо мэдрэмтгий ч юм уу. Тийм байх юм бол ургийн IQ
одоо 50 хүүхдээс арай өндөр байхыг бол үүсэхгүй л дээ. Аха. Гэтэ энд бол наривчлсан заавал судалгаа хийх хэрэгтэй. Гэхдээ нөгөө талаар хүүхдээ IQ өндөртэй төрүүлнэ гэд стресстэй байх шаардлага бол мэдээж байхгүй Аа тийм шүү дээ. Тэгэхээр одоо нийт эмэгтэйчүүдийн маань 4/3-т нь эрт үеийн хордлого илэрдэг. За жирэмсний эрт үеийн хордлого болон хожуу үеийн хордлого гэж байгаа шүү дээ. Энэ маань юугаараа ялгаатай вэ? За тэгэхээр үнэхээр эрт буюу хожуу үеийн хордлогод бол ялгаатай. За хамгийн түрүүнд хугацаагаар мэдээж. Эрт үеийн хордлого бол түрүүн хэлсэн жирэмслэлтийн эхний 3 сар, хожуу үеийнх бол 2 буюу 3 дахь одоо 3 сар гэх юм уу та тийм триместр гэдэг. Тэр үеүдтэй илэрдэг. За нөгөө талаар шинж тэмдгийн үед бол эрт үеийн хожуу хордлого нөгөө шүүлсэхээр ялгарах, огууд сүрэх, дотор муухайрах, бөөлжих гэсэн. За мэдээж өөр шинжүүд бол байна л да. Арсны одоо дерматоз ч гэдэг юм уу, яс сэрэгжих ч гэдэг юм уу, элэгний ч гэдэг юм уу тийм гэхдээ ховор тохиолдог өөрчлөлтүүд бол байдаг. Хожуу үеийн хордлогонд бол үндсэндээ хаван, дарал тэгсэх гэсэн тийм өөрчлөлтүүд байдаг. Тэгэхээр нэлийн хүнд юм биш үү те эрт үеийнхээс. Жирэмсний хожуу үеийн хордлогын өндөрлөөс урьдчилан сэргийлэхийн тулд эмэгтэйчүүд маань, ээжүүд маань яах ёстой вэ? Тэгэхээр үнэхээр одоо хожуу үеийн хордлогын үр дагавар эрт үеийнхийг бодох юм бол хамаагүй хүнд байх бүр амь насанд занл хийлэх эрсдэл байдаг учраас жирэмслэлтэй мөн л төлөвлөж тий одоо жишээлх юм бол жин ихтэй байх юм бол турж сэтгэл санаа нь тогтворгүй байх юм бол сэтгэл санаагаа тайвшруулах тийм арга хэмжээ авч тэгээд даралт их байх юм бол бөөрийн өөр өвчнүүд байх юм бол дагалдах тэднийгээ заавал эмчлүүлсэн байх шаардлагатай. Нөгөө талаар нөгөө харьяа одоо дүүргийнхаа өрхийнхаа эмчийн хяналтанд тогтмол очиж бүртгүүлж эмчилгээ хийлгэж тухай бүртэн тохирсон арга хэмжээнүүдийг заашгүй авах шаардлагатай. Жирэмсэн эмэгтэйчүүд ер нь хордлогынхаа үед өөрийгөө нийгмээс тусгаарлах хандлагатай байдаг уу? Ер нь бол зарим эмэгтэйчүүд тэгдэг. Тий. Одоо сэтгэл зүйн хувьд нэлээд тийм тогтворгүй байх юм бол хордлого нь нэлээд хүнд явагдаж байх юм бол өөрийгөө нийгмээс тусгаарлах хандлага бол байдаг. Гэхдээ ерөнхийдөө нийтлэг өгдөг зөвлөгөө юу гэхээр аль болох юу ч болоогүй юм шиг нэлээд идэвхтэй амьдралын хэв маягийг баримтлах нь илүү оновчтой. Хүмүүстэй уулзаж зөх хэмжээний хөдөлгөөнүүдийг хийж өөрийгөө зөх хэмжээгээр ачааллах нь бол илүү оновчтой байдаг. Жирэмсэн үеийн сэтгэл готрол нь нийт ээжүүдийн маань 13-аас 23% тохиолддог гэсэн судалгаа байгаа. За жишээлх юм бол хүсээгүй жирэмслэлт, гэр бүлийн харилцааны асуудал, араар тавилт гэдэг юм уу. Одоо хүндрэлтэй жирэмслэлт, одоо ойрхон төрөлт гэх мэт сэтгэл готрлоос өөрийгөө хэрхэн хамгаалах вэ? Тэгээ үнэхээр яг бас эмэгтэйчүүд маань тулгамддаг эмзэг асуудлуудын нэг бол ялчгүй л одоо жирэмсэн үеийн төрсний дараах сэтгэл готрлууд бол явагдаж байдаг. Мэдээж энэ болгон маань одоо олон шалтгаантай. Хамгийн түрүүнд нөгөө л эмэгтэйгийн сэтгэл зүйн өөрийнх нь төлөв байдлаас хүмүүжил төлөвчлөөс сэтгэл зүйн онцлогоос хамаардаг. За таны хэлсэнчлэндээ гэр бүлийн тогтвортой байдал бас нөлөөлж яадаг. Нөгөө л ойрхон төрөлттэй ойрхон төрсэн эмэгтэйчүүд маань удаан хугацаагаар гэрээсээ гарахгүй, хүмүүстэй харилцахгүй, дандаа л нөгөө хүүхдийнхаа төлөө нөгөөдлөр нөхрийнхаа төлөө өөрийгөө золиосолж байна гэсэн мэдрэмжтэй өөрөө хүнд ч хэрэггүй болчихсон юм шиг мэдрэмжтэй удаан хугацаагаар байдаг учраас ямар нэгэн хэмжээгээр за хариу урвал байдлаар ч гэдэг юм а бүр цаашаа хүндрэх юм бол үнэхээр яг тийм сэтгэл готролд орох эрсдэл бол байж байдаг. Тийм болохоор дахиад хэлэхэд нөгөө ямар ч тохиолдолд жирэмслэлтэй аягүй сайн төлөвлөж жирэмсэлж явах юм бол өөрийнхөө биеийн болон сэтгцэн эрүүл мэндийг хамгаалах аягүй тийм чухал арга хэмжээ болно л да. За хэрвээ ээжүүд маань энэ талаар мэдлэг байхгүй, за аль үжиний нөгөө сэтгэл готролд ингээ орчихсон байвал заавал сэтгэл засалчид хандах шаардлагатай юу? Тэглгүй ах. Одоо үнэхээр яг манай ангаахаа манай Монголд маань ерөнхийдөө эхийн хүүхдийн биеийн эрүүл мэндийг анхаардаг төр засгаас арга хэмжээнүүд авдаг. Гэтэл тухайн эхчүүдийн, эмэгтэйчүүдийн сэтгцэн эрүүл мэндийн тал дээр тавьж байгаа анхаарал харьцангуйс бол нөгөө талаар эмнэлгийн ажилтнууд маань өөрсдөө энэ талаар мэдлэг нэлээд хомс байдаг. Гэтэл өөрөө энэ маш чухал асуудал. Яг л өвчний тавиг бол ерөөсөө тухайн хүний сэтгэл зүйтэй холбоотой байдаг учраас
дахиад эхнээс нь одоо яг нь миний бодол байдгийг жирэмсэн эхчүүдийг нөгөө жирэмсний хяналтанд орох үед сэтгцийн эмгэгийн сэтгэл зүйн төлөв байдлын онцлогоо зайлшгүй хийж явах шаардлагатай гэж. Энэ тал дээр магадгүй бас судалгаа хийх юм бол нэлээд тийм бодиттой буюу сонирхолтой үр дүн гарна гэдэгт би итгэлтэй байдаг. Тэгэхээр үнэхээр одоо жирэмсэн эхийг хянж байгаа эмч болгон тодорхой хэмжээний жирэмсэн эмэгтэй сэтгэл зүйн талаарх мэдлэгтэй байх хэрэгтэй. Тэгээд мэдээж тэд нар маань зөв хэмжээний сэтгэл зүйн зөвлөгөө бол өгж байгаа, өөрийн мэдлгөө ч ихэнх нь өгж байгаа. Зөвхөн наазах тайван байж гэдэг юм уу те. Гэл ярихад бол энэ ч өөрөө зөвлөгөө болоод өгч штэ. Гэтэл зөвлөгөөгөөр зогсохгүй арай хүндэрсэн байх юм бол сэтгэл заслал эмчилгээ бол зайлшгүй хийх шаардлагатай. Яг бол магадгүй нэг удаа одоо сэтгэл гутралд орсон, нэг удаа төгссөн, айцтай болсон тохиолдолд тэр маань өөр дахих эрсдэл үүж яадаг. Өөр янз бүрийн шалтгааны улмаас. Эсвэл тэр гутралд орсноос хойш айц төгшөлттэй болсноос хойш тэр хүний амьдралын чанар нь өөрөө эрс мууддаг. Тэгээд хуучин хэвэндээ орж чаддаггүй. Бас нэг зүйл энд хэлэхэд эмэгтэйчүүд маань өөрийгөө гутралд орцсон байна гэж төдийлөн их анзаардаггүй. Нэг л мэдхнэ ингээл бүгдэд гомдсон, ууралсан, зожгөрсөн, юу ч хийх дур сонирхол байхгүй. Тэр байтугай одоо энэ төрсний дараах гутралын хамгийн хүнд хэлбэр нь бол одоо манай дээр нэрсэр ирдгэлтэй. Төрсний дараах нэлээд хүнд гутралд орцсон психик анестезия долороса гэсэн тийм ойлголт байдгийн. Тэр нь юу вэ гэхээр тэр эмэгтэй маань өөрийнхөө хүүхдийг хайрлахаа болцсон байдаг. Хайрлах мэдрэмж ерөөс огт байхгүй. Тэгээд нөгөө оюун ухааны логикийн хувьд бол тэр эмэгтэй маань би хүүхдэд хайрлах ёстой шүү гэж мэдээд байдаг боловч хүүхдэд хайрладаггүй. Их хүний хувьд л энэ бол өөрөө асар том сэтгэл зүйн дарамт цохолт байдаг. Тийм болохоор ер нь одоо жирэмсэн буюу төрсэн эмэгтэй таны сэтгэл санаа нэг л тогтворгүй байх юм бол та өөрийгөө хүнд ч хэрэггүй гэсэн мэдрэмж төрөөд байх юм бол ямар нэгэн байдлаар бусдад маш ихээр гомдоод байх юм бол нойргүй болох юм бол хоолны дуршил буурсан бол сүү маш бага байх юм бол ер нь бол зайлшгүй сэтгэл заслчид бол хандах хамгийн оновчтой арга хэмжээ гэж би боддог. За тэгэхээр ээжид маань өөрсдийгөө сэтгэл готролд орсон гэж мдээгүй хэрнээсээ аль үжиний ингээд орчихсан байх магадлал өндөртэй юм биш үү те? Тэгэлгүй яах вэ? За бас ийм нэг сонирхолтой мэдээлэл голны дунд яваадсан. За нөхрүүд эхнэрийнхээ өмнөөс хордлого өгöd байна гэд. Энэ талаар та юу гэж бодож байна вэ? Хэрвээ үнэн бол яагаад? Зя наадах чинь бол ёстой сонирхолтой мэдээлэл байна. Нөхрүүд бол ямар ч байсан жирэмслэхгүй байх. Тэгэхээр жирэмсний хордлогонд өртөх магадлал бол үндсэндээ байхгүй гэж ойлгож байна. Зөвөр яг халамжтай, мэдрэмжтэй нөхрүүдийн хувьд эхнэр нь ингээд хордлогонд орохлоор одоо домталтаар аваад үзэх юм бол давхар хамаарал гэдэг шиг эхнэрийнхээ төлөө одоо эхийнх нь хэвлүүд байгаа ирээдүйн хүүхдийнхээ төлөө санаа зовсноор зах хэмжээгээр сэтгэл санаа нь бол хямрагч гэдэг юм уу? Стрессдэгч гэдэг юм уу? Тийм магадлал байхыг бол үгүйсэхгүй л дээ. Яг үнэн бол биш юм байна тий. Ер нь бол энэ нэлээд бодиттой бус мэдээлэл гэж байна. За хамгийн сүүлд нь жирэмсэн болон яг одоо хордлого өгч байгаа эмэгтэйчүүдэд зориулаад сэтгэл зүйн зөвлөмж өгнө үү? За тэгэхээр түрүүн хэлсэн дийлэнх одоо эрт үеийн хордлогод бол аяндаа зүгээр болдог. Гисэн хэдий ч гэсэн мэдээж зөвөртэй байдаг. Эмэгтэйчүүд маань угаасаа одоо тэр талын мэдлэгтэй учраас за энэ угаасаа нөгөө 3 сарын өнгөрөнгүүд аяндаа зүгээр болчих штэ гэсэн хүлээлттэй явж яадаг. Зүгээр шаардлагатай гэвэл тэр эрт үеийн хордлого нь одоо өөрт зөвөртэй байх юм бол тэ нэлээд хүндрэх эрсдэлтэй байх юм бол ямар нэгэн байдлаар тэр эмэгтэйгийн сэтгэл зүйн байдлыг нэлээд хүчтэй хямрааж байх юм бол их зөвөртэй байх юм бол зайлшгүй сэтгэл заслал эмчилгээ хийх гэх нь оновчтой. Зөвхөн энэ боломжийг ашиглан би нэг зүйл юу хэлэх гэж байна вэ гэхээр одоо манайх удахгүй YouTube хуудсан дээр эмчилгээний төрөл бүрийн ховсууд тавина. Тэдгээрийн нэг нь бол ялцчгүй одоо жирэмсэн нэгчүүдэд за ямар нэгэн одоо яг тийм үү хожуугийн хордлоготой эмэгтэйчүүдэд зориулсан өөрийгөө удирдах, тайвшруулахад чиглэсэн тийм ховсууд тавигдах гэж байгааг бас дуулгахад таатай байна.
За тэгэхээр тун утахгүй жирэмсэн ээжүүд маань одоо маш хэрэгтэй мэдээлэл манай YouTube хуудсан дээр тавигдах юм байна. За тэгэхээр энэ чи манай дараагийн подкастын сэдв юу вэ? Тэгэхээр манайх бол үндсэндээ дандаа нөгөө сэтгэл зүй буюу эрүүл мэнд гэдэг сэдвтэй подкастууд явж байгаа учраас дараагийн подкастын сэдв маань нөгөө ерөнхий том утгаараа стил нөгөө эрүүл мэнд буюу сэтгэл зүй гэсэн сэдвтэй байна. Энэ дээр болохоор сэтгэл зүйн шалтгаанд бие махбодын эмгэгүүдийн талаар орчин үед нөгөө психосоматикийн амгаах ухаан гэж ярьдаг. Сонсогчд маань сонссон бол би психосоматик амгаах ухаан гэдэг үгийг бол энэ хэдэн подкастын явцад бол хэд удаа давтаж хэлсэн байгаа. Тэгэхээр яг психосоматик амгаах ухаан гэж юу вэ? Бидний амьдралд тэр нь хэрхэн нөлөөлдөг вэ гэдэг талаар ярилцъя гэж бодож байгаа. Маш сонирхолтой сэдв байна шүү дээ, тий. За ингээд мэдээлэл хүргэсэн Эрдэнэтер эмчтэй болон манай подкастыг шинтэн сонссон сонсогч та бүхэндээ баярлалаа. За танд болон сонсогчдаа баярлалаа. Хэрвээ таны эргэн тойрон жирэмсэн эмэгтэй болон яг одоо жирэмсний хордлого өгч байгаа ойр дотны хүмүүс найз нөхч нь байвал одоо манай подкастыг лайк дарж шеэр хийгээд бусдад хэрэгтэй мэдээллийг дамжуулаарай гэж хүсэж байна. За ингээд дараагийн подкаст хүртэл түр баяртай.